SB ресторан лаунж хорхог гаргад юм байна. За өнөөдрийн идэвч байгаа бол хорхог хугалсан хуухтай хорхог болон одоо дахиад махтай халуун ногоотой шөл идэвч байна. За хорхог бол бас хүргэлтээр гардаг гэж байна. За 5-аас 6 хүн борцоор хорхог гард юм шүү. За мэдээж шөлийн эхлээд амсъя. Ерөнхийдөө нөгөө нэг олон төрлийн юутай чинжүү болон ногоотой шөл байна. Баг зэргийн тийм час хийсэн халуун халуун ногоотой юм да тий. Тэжүү. Нэг тийм одоо борш шиг амтдаг юм уу да. Нэг тийм час хийсэн амт. Намайг их хурдан ажиллаж иддэг гэдэг одоо бичлэг хийж байгаа учраас маш удаан ажиллах хичээнэ. Шүл нь бол дайжгүй юм байна. За сүүл. Янз сүүл сүүл бол янз. Итэд хүмүүс яаж гулгуулж идэт юм бэ? Би бол шууд ангаан гулгуулж болчихдог. Махтааж идэх бол арай л биш. Оо энэ ч одоо бүр өнөр мөнөр бол алж штэ. За. Гоё. Яаж мэдэж байна? Ямар гоё юм бэ? Өвчүү шүү дээ. Дүрлэг энэ төр дөрөв баг шаардлагагүй. Давс хожир юм нэг янзын таарсан. Үнэхээр гоё. Хотлоо магтчих юм шүү. Өвчүүний хормоо гэдэг үг үү? За дүрлэнд нэг төрч үзье. Тасгаа тасгаа. Би бол бас гайгүй сүүл. Хэмжээнд бол идчихнэ өөх мөх. Үнэхээр nice. Өдөө гарч халуун чулуу хатах шаардлага болсон биз дээ. Гэртээ халуун чулуу хатах боломжтой юм байна. За өөр юу вэ? Энэ бол нэлээд том цул баг. Янз яра. Хуут. Лаач штэ. Энийг үзээд үзсэн хүмүүс бол нэр бошоогон захиалал хэлэх баг. Яа, ямар зөөлгөн. Бүрст. Манай ханд тэгээд угсаа идчих хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Ярих юм биш. Энэ юу вэ? Энэ нэрэ яаж ингэж идэв? Тийм. Яг хөдөө ирсэн юм шиг, утааны ч юм шиг амттай. Наа. Үнэхээр гоё. Бүрлүүний хэрэг баг байхгүй. Удаан гэдэг. Жижиг гэрүүд болох шүү дээ. Урд урд шүү дээ. Гэтэ удаан идэхээр нэг тийм хоол идэг юм шиг санагдаад байхгүй. Урд урд ихээр нэг гоё урд идэл аим гоё кайф гэдэг байхгүй. Гал заамд хоол идэж байгаа хүмүүс. Ханаад хоол идэхээр хамаг хоолыг төрүүлж идэх гэдэг юм санагдаад байдаг. Аюу стресстэй. Хуух аюу амт тийм. Хуухтай мах ядаргаад зайлт гэдэг шин. Ана. Яа. Шүүрсэн гээд янз харж байгаа шүү. Гоё. Ядч би хариугаа одоодтой дороо цадчих. Үнэхээр гоё юм байна. Нэрээ баггүй. Шүдөө жоох хүссэн. Уусны маргааш заргаас бол энэ шүд бас гоё юм биш үү? Хор шар багта. Баг зэргийн гоё. Час исэн. Өчигдрийн шар тайлагдаад байна яг чинь. Вау. Янз. Ингээд задчих байгаа шүү дээ. Шалах боос дээ. За нэг сайхан. Гоогтай. Юм огтлж доо. Энэ хараа. Би та нарт харуулъя. Ямар гоё гэж. Энэ хорхогийг идээд Монголоор бахарх гэж шүү дээ. Монгол төрснөрөө. Оо. Над одоо идэхээр үнэн хэцүү байна. Хурд нурж ажиллаж. Аа миний өөрийн стандарт идэлт одоо юм баг. Ер нь жоо хурцсан юм шиг. Одоо ганц хотолж. Нэг нэрээ хажуудаа цапаас ходоодтой байсан бол сайхан. За. Харагдаж байна. Ногоо могоон бас гоё яз болжээ. За манайхан SB-ийн хорог бол үнэхээр ярилдах гоё юм биш үү. Гэтэ өргүүлж авч болох юм байна. Нэг гэр бүлээр бол хангалттай юм байна. 5 за эмэгтэй бол нэг гэтэ эмэгтэйчүүд бас ялгаагүй дээ. Баг эрчүүдээс илүү байдаг. Үнэхээр гоё юм. Чодоо. Аа, за татсан. Барахгүй. Би бол нэг дүүж идэв гэж шүү дээ. Ийм багтдаг. Ер нь их болцоо юм. За. Тааш. Нэмгэн гэнэ. Янз. Nice. SB lounge. Хорхог. Халуун ногоотоо. Дахиад махтаа шүл. Янз юм байна. Баярлалаа. Болоо.